А өнөөдрийн төрийн ордонд болж байгаа энэ арга хэмжээ чинь нэгдүгээр бол эрдэмшгийн гурал үдээсэн юм. Ерөнхийдөө энэ нэгжийн хууль нийс Улаанбаатар хотод иргэсэн байдлын тухай чи юу болцсон юм бэ? Ямар ямар тулгарч байгаа асуудал байна аа? Юун дээр анхаарах уу гэж. Энэ цуглаж байгаа бүрэлдэхүүн чи өөрөө онцлогтой шүү дээ. 330 сумын хурлын ер нь төлөөлөгч. За яг ер нь дан төлөөд холдоос гогцсон хүмүүс байж байгаа. Ер нь 330 сумын хурлын дарга нар байж байгаа. 9 дүүргийн хурлын дарга байгаа. Одоо нийслэлийн хурлын дарга байгаа. Гэт ингэхээр ер нь ярьж байгаа асуудлууд нь тодорхой гэж практик шинж чанартай ийм асуудал байгаа байхгүй. Эхний үдээс өмнө бол юм. Үдээс хойх нь бол бид нар яах ёстой юм бэ гэхээр анх удаа гэж хэлж болно. Гэхдээ бусад дэлхийн орнууд байд юм да нөгөө Скандинави орнууд байдаг. Нутгийн удирдлагын төлөөллийн байгууллага өөрөлдөлийн 330 сум 9 дүүрэг нийслэлийн иргэдэл төлөөлөгчдийн хурлууд байна шүү дээ. Энэ хурлуудыг нэгтгэсэн нэг байгууллага гарч ирэх гэж юм ойлгож байна. Энэ чинь өөрөө нийтийн иргэцүү итгээд хууланд ингээд заагдсан. Одоо бид нарын дундаасаа хуралдаан даргалж гэдэг хүнийг сонгох юм. Энэ хуралдаан даргалж гэдэг хүн нь яах ёстой юм бэ гэхээр засгийн газартаа хилцээрт орно гэж байна. Нилэн сериосны. Өөрөмдөлийн бүх иргэдэл төлөөлөгчдийн хурлуудыг төлөөс нэг байгууллага гарч ирэх нь дээ. Тэр байгууллагын удирдлага нь өөрөө засгийн газартаа хилцээрт орно. Зөвшөлдсөн гэж. За ямар ямар асуудлуудаар юм бэ гэхээр засгийн газар дээр бол нутгийн өрөө удирдах ёстой холбоотой, орон нутгийн холбоотой альва тогтоол шийдвэрүүд гаргах гэж байгаа тохиолдол. Заавал энэ нутгийн удирдлагын төлөөллийн байгууллагын удирдлага бас асуунт. Ийм процедур явах гэж байна. За дээрэс нь хууль тогтоомжийн өөрчлөлтүүд. Заавал энэ нутгийн удирдлагын төлөөллийн байгууллагаас асуунт. За дээрэс нь орон нутгийн төсөвтэй холбоотой асуудал байна. Заавал энэ нутгийн удирдлагын төлөөллийн байгууллагаас асуунт. Өөрөлдгөл Монгол Улсын төсөв бас сайн батлагдчихлаа. Гэхдээ эргэжлээс эхлээд Монгол Улсын төсөв чинь нэгдсэн байна гэдгийг дагав Монгол Улсын төсөв гэж орон нутгийн төсөв тодорхой нийслэлээс нөгөө татаж авдаг үлдээдэг барьдаг 420 тэрбум гэж ярьдаг. Энэ бүх юм ч орцсон байгаа шүү. Эцсийн 420 тэрбумыг татах юм уу, татахгүй юм уу? Үлдээх юм уу, үлдээхгүй юм уу гэдэгтээ холбоотой асуудлыг нутгийн удирдлагын төлөөллийн байгууллагын гуралдаанд даргалчихаас энэ байгууллагаас жишээлбэл засгийн газар асуух болчиход байна.